Чи яг уцаххгүй нь биш. Би чамд эмээгийн дээр очно гэж хэлсэн мэт дээ. Би чамд тэмээрэх юм шүү. Би ер нь чамд цагаа бүртгүүлж тайлан тавих алхгүй шүү. Яасан гинэ? Чи наа тэнэг гэж бодоод байгаа юм уу? Имээ эмээлгээд байдаг. Эмээгийн цаана ямар залуу нуугаад байгаа чи би мэдэхгүй шүү дээ айлуна. Одоо бүх юм дууссаа. Чамайг тагж харахыг ч хүсэхгүй. Тэнийг гэдэг чинь мэдсэн болохоор. Эй, Шуна! Чи надаас тийм амархан салгаж удаад байгаа бооё. Тэгэж. Үгийн тайхан минь. Тайхан гэсэн үү? Чи бол хаашиг ихэнх залуу дуудчихсан юм байна те? Онцгой бүтээлээ. Ари хос